Сайн байна уу найзуудаа? Аав ээжүүд ээ, та нартай марчаахаа миний би нэгэн цоо шин цахим үйлчилгээг танилцуулж байна. Энэ бол E-Mongolia application. Өмнө нь миний аав төрийн үйлчилгээ авахын тулд маш их цаг хугацааг зарцуулдаг байсан. Төрийн үйлчилгээний газар манахаас хол ухраас машинтай явна. Тэгээд замын төгсрэлд орно. Арэ гэж очихоор уртаа сурт дараалал хүлээж байдаг байлаа. Ингээд 1-2 хоног элбэг өнгөрнө. Надад зориулах цаг ч алдахгүй. Харин одоо гар утсаараа E-Mongolia application ашиглан хаанаас ч хоромхон зур 181 төрлийн үйлчилгээг цахимаар авдаг болсон. Ингэснээр залхуутай замын хөдөлгөөн уртаа сурт дараалалд зогсохгүй. Надтай хамт цагийг зугаатай өнгөрүүлдэг болсон шүү. E-Mongolia. Захин мэрэгэн болоход бэлэн үү?